Цаг Монгол улс хөгжөөгөө гэдэгтээ би санал нийлэхгүй. Хөгжсөн. Хөгжиж байгаа. Асуудлаа зовлон бэрхшээлүүд байгааг л байгаа баг. Гэдгийг би өөрөө донцолж хэлмээр байна. Социалист эдийн засаг гэж энэ тийм биш л те манайх үндсэн хуулийнхаа дагуу хууль эрх зүйгөө шинчилээд хөгжөөд явж байгаа. Төсөвч гэсэн олон улс юм. Аргачлалаар төсөө хийгдээд явж байгаа. Ер нь дотоодын нийт төгтөхний 75% хувийн хөвчлийнх нь хийдэг. Элдв бусаараа цоллуулаад элдв бусаараа эрвлээд байгаа ч гэсэн манай хувийн хөвчлийнх нь энэ улсын хөвчлийн голыг аваа явж байгаа. Төсвийн орлогыг ч гэсэн эднэр л бүрдүүлдэг дийлэн хийг. Төрөөмжт аж ахуйн нэгжүүд бол улсын төсөв 1.9 их найдыг төлрүүлдэг татвараар. Төрөөмжт аж ахуйн нэгжүүд. Ногдлоо ашигаар 150 тэрбум төгрөг. 12 их найдгээ тооцоод үзсгээр дийлэн хийг нь хувийн хөвчлийнх нь л төлрүүлж байгаа. Гэдгийг би энд онцолж хэлмээр байна. Тэгээ яамдууд данхаагад байсан байхгүй. 10 гэдгийн яам. Тэрэн дотор нэг яам дунджаар 100-120 хүн ажиллаж байгаа. Тэгээ агентлуудтайгаа нийлээд 3800 орчим хүн ажилладаг. Ийм штт. Төрийн албан хаагчдын тэр дийлэнх нь тэр боловсрал, эрүүл мэнд, хэв журам тогтоох, хууль хяналт зэрэг ийм л байгууллагууд ажиллаж явж байгаа. Тийм учраас бас энэ дээр хэдүүлээ бас бодтой зүйлийг л ярьцхамаар байна гэдгийг би өөрөнд онцолж хэлмээр байна. Яамдуудыг данхаасан гэж битгий одоо хэлээч. Нийтдээ энэ засгийн газрын хэрэг эрхлэх газар ороод тооцох юм бол 1650 хүн л ажилладаг шүү дээ.